Сайн байцгаана уу, амин чанар хэрэглэгчдэд энэ өдрийн мэндийг хүргэе. За, та бүхэндээ цэнхэр өнгийн савлгаатай 100% уургийг хэрхэн найруулж уух заавар зөвлөгөө өгөхөөр бэлдсэн байна. За, уурган дотроо 5 г-ын цагаан албатай. За, цэнхэр өнгийн савлгаатай 100% уургийг найруулж уухдаа эхний 5 хоног за халбаганы талаар буюу 2.5 г уургийг 60 мл бүлээн овсонд найруулад зөвхөн өглөө өвөлн дээрээ уух нь. 6-аас 10 дахь хоног дээрээ 5 г буюу бүтэн халбагыг 100 мл бүлээн усанд найруулад зөвхөн өглөө өвөлн дээрээ ууна. За, 11 дахь хоногоос өглөө нэг халбага буюу 5 г уургийг 100 мл бүлээн усанд найруулж ууна. За, оройн уултыг оройн хоолноос 30 минутаас 1 цагийн зайтай ууж хэрэглэнэ. Маш өндөр уургийн алдагдaltaй болон элэгний цирроз хатуурлын хийморь туяа эмчилгээний үед за та манай 77 27 22 22 дугаарт холбогдсон уургийнхаа тунг нэмж уухыг зөвлөж байна.